За, Монгол Цайхын талаас Vitality тэр талаас тоглолтыг эхлүүлж байгаа юм байна. Шууд А руугаа орох гэж байгаа юм биш үү дээ энэ чинь. Азарыг хагалсан. За, гадуур жоохон бужигнаан үүсгээл. За, бүр нуруугаа харуулаад аймар үсрээд орж ирээд ирсэн чинь 912-ыг нь бариад авсан. Их маяглаж үсэрч тоглосон. Ганцхан сувтай байсангүй ZywOo. И ZywOo ropz 2 9 3 ropz улаан. За, бомбтойгоо шууд ороод ирж байгаа юм байна. Техно азар дээр хөлийн чимээ гаргаад байгаа. Манайхнаас ардаас ирсэн тоглож байхгүй юу гэсэн ropz. За, үүдэн дээр нэг хүн байгаад байдаг. Майндаас орж иж байгаа тоглогч харагдчихлаа. Хоёр хүний байрлал хоёуланг нь мэдсэн байгаад байдаг гэсэн. Блиц нэг kill, Блиц хоёр хүн байна уу? Улаан хүн штэ, улаан хүн унагаасан. Тэ барьсан байгаа байна. За, явсан. И Ропц ZywOo гээд тачигнуудад ороод ирлээ. 911-ийг унагаасан ч гэсэн хангалттай байсангүй. 4-2. Үгүй. Энэ тэр чигээр shift-ээд ороод ирсэн. Мэдэхгүй дээ. Блицийг аль хэдийн ингээд ороод ирсэн гэж хоёр хүнийг унагаах боломжтой. Яа, триггер дисциплин явсан. Нэг дэх нь, хоёр дахь нь эмзэг ядаж Ропцыг бариад авцсан. Apex ганцаараа. За, салгасангүй гэсэн. Өөй. За, эвгүүтжижсэн раунд үзэж энэ да энэ чи. Шүршээ дахиад нэг тоглогч Mind руу нухах гэж үзээд байгаа юм тugсан Apex гадуур тэр чигээрээ дайрж орж ирээд Блицийг бариад авчиж чинь 910 тэр Vent-ний хажуугийн тоглогчийг хэзээ яаж мэдэх вэ? Flash-н дээр урагшаага гарсан гэсэн 910. За, бомб дарагдсан. Vent-ний тоглогч шууд шар орсон гэдгийг мэдэхгүй гэсэн. За, шар орж байгаа гэж өөрөө peek лэнгүүтээ гарч ирээд байлдсан. Олуула байсан. Олуула байлаа. Apex-ийн үед тэмдэглэлийг бол тэдний оронд авах. Өө, хулгай бариад гараад ирж байгаа юм уу? Болно штэ. Болно штэ. Эмзиний хоёрыг барьж авсан. За, ramp унахыг нь 910 манда. Pop flash-н дээр гарлаа. Цав цагаан амьдрах уу? Амьдрсан. Flamesy үл орон smoke задлаа хийчих. Оо. Техногийн kill. Сүүлийн тоглогчийн байршил тодорхой. Галил 3 эсрэг 1 бомб нь өөрт нь байж байгаа. 58 секунд. Нөгөө хэд нь лоббигоос тоглолт хийдэг. Нэг нь, хоёр дахь нь, гурав дахь нь аймар аюушаа. Нөгөөдөө яг өмнөх раундын тоглолт дахиад явчлаа штэ. Тэгээ энэ удаа маань хоёр орж ирэхэд нэгсэн цаанаас орж иж байгаа радио өрөөгийн тоглогчийг хэмжээний маш гоё унагаасан. Өөрчилсөн. Ой, шатаад ороод ирлээ. ZywOo унсан. Яа, Техно ямар гоё хамгаалж байна. Галан дээр шатж байгаа хоёр тоглогч бариад авцсан. За, энд trading хийх тоглогч нар бол ойрхон байна да. Кевиний хүн 910 Блицинг гээд амжилттай, амжилттай. Ингээд smoke-н дээгүүр нь тойроод явчихдаг шүү дээ. Ваа, АК болоод авсан. За, аваагүй юм байна. Smoke ярьсан. Хөл тоглох гээд байна уу? Манайхан чинь бүр Б-гийн хамгаалтан дээр хоёулаа ороод ирсэн. Асуудалгүй хаа. Блицийн байршил их гоё харагдаж байна. Shadow руу орцсон. Энэ бол амжилттай. Хоёр дахь нь Блиц унагаасан. 7-0. ZywOo. За, цаг 24 секундын хугацаа үлдсэн. Нилээн давчуу болж байна даа. 3-2 болсон байгаад байдаг. Ропцын 2 kill ороод ирсэн. 910 ганцаараа А-гийн сайт хоосон бомб plant хийгдлээ. Чухал дуэл орж ирэх нэ. Эмзиньо. ZywOo Блицийг бариад авчлаа. Эмзиньо энд унагаах хэрэгтэй шүү. 4-4. Туулна. Хөлийн харсан. Хүй. Моли доошоо явчлаа. Техно өөрөө тэрийг мэдсэн байхаа. За, бас энэ тэндээс гарч ирж байна даа. Хутгаа бариад урагшаагаа явж байгаа харагдаж байна 910. Опоро буцчихгуудаа. 3-2 шатаар авирж байгаа тоглогчийг унгаачих байсан. За, хийгээ. Хоёр дахь нь 910 байна уу? Буудалд онсон. 912 kill. Өө. Вентний азараар орж иж байгаа тоглогчийг шалгаад буудсан. Тэрэн дээр нь зүгээр Vitality, Ropz, Mezii, Flamesy Ramp руугаа явлаа. Амжилттай дахиад нэг хүн араас нь өсөрж орж иж байгаа. Тэрийг нь бол шууд хайчиж байна. Мзиньо. 910 давхар ороод ирсэн. Задлаа. За, оф манцсан байгаа даа нарийн зайгаар буудах боломжтой гэсэн. Буудсан, уул нь Flames-ийг улайлгачлаа. Хөдөлчлөө сая. Ээ, араас орж ирчихсэн тоглогч. Синзүү яаж ч чадсангүй. Гар буутай гүйцээгүй байсангүй. Юу. Nice will. Тэнгүүт Эмзиньо сая ерөөсөө зайрцсан. Ой! За, шилтээгээс оф татж байгаа гэдэг мэдээллийг бол Эмзиньо өгж байгаа доо. Би шууд пик гэж байгаа юм уу? Оф татсан гэдгийг сонссон баймаар юм. Аа, тийч хажуугаас, Эмзиногийн хажуугаас хүн гарч ирэх гээд байна Зайвуу. Шатсан буудалдаа алдсан. Одоо дөрөөлдөг юм уу? Эмзиньо. Ямар тааш унгаалаа. Ингээ харсангүй. Синзүү зөрүүлээд Ропзыг бариад авсан. За, тэр задлангуут нь Блиц харна да. Өөрөө харсан өө 910. Яг энэ тоглолтыг бол мэдээд байгаа штэ. Хамт хамгаална. За, Синзүгийн эхний контакт үүсгэхэд бол Эмзиний ойрхон байж байсан бол чинь да. Синзү нэгийг унгаасан. Хүмүүсийн инфо асан Синзү. Vitality Duelist тэр ерөөсөө байхгүй. Шууд 5 armor-тай USB гарч ирсэн байна. Kit байхгүй. Монголзоос 910 P250-тай ганцаараа гадуур салаад явсан дөрвөн хүн рамп алхсан юм байна. Зайвуу бариад авчлаа 910, гэхдээ Apex-ийг унгаасан шүү. За, савсан Ropz байраа өгөхөөс өөр аргагүй боллоо. Тийчгээр шууд гүйгээд орчиж байгаа юм уу? Гил гарч ирээ сууцсан байна да. Унгаасан амжилттай 4-9 3. Эй. Дахиад араас нь гэсэн Flamesy Синзүү дээр нэг дарчиж гин. За, Заюу Flamesy гэсэн хоёр тоглогч. Blitz Techno Эмзиногийн өөдөөс үлдээ. What? Заюу! Юу алдаж байна? Шийт гэж хайсан. За, энэ тоглогчийн юу болж байна? Flamesy болсон 9-4. Яа. Force buy хамгаалтын өөдөөс манайхаас 3 Макаров. И. Энэ 5-7 л 55 секундын хугацаа үлдсэн. Техногийн хөдөлгөөнийг энэ чи дөрвөн хүн сонсож байна доо. За, энэ скаут нь л оногдмооргүй байна да. Техно ямар ч ажил хийгээд эхэлсэн. Техно 3-ыг хамаад аваад явцсан. Сүүлийн тоглогч Ропц. Рампаас орж иж исэн хүн харагдлаа штэ. Харагдлаа штэ. Харагдахгүй гэж юу? За, 14. Гоё. За, эхний kill Ропц. Унсан. Хөдөлгөөнд орох уу? Таймингийг тааруулаад ороод ирсэн. Гадаа хоёр хүн, Heaven-ий доор нэг. Ой. Эмзиньо бомбтойгоо яваад орсон. Зайвуу! За, Зайвуу ч хэвээ нэг цаашаа задарсан. За, тэнгуүтээ энэ гадуур secret дээр smoke-оор явж байгаа хүн дээр нэг буудчих юм аа. Smoke байна. Ажил биш. Улаан. Ой, Синзүү молотов хүн дээр. За, Синзүүгийн АК хоёр хүнийг унгааж байгаа. Техно сая тархицсан байсан хүнээ молли дээр унгаачлаа. 3-2. Зайвуу Apex. Зайвууг шалах хүн байхгүй юу? 910 харчлаа, унгаасаа. Шууд headshot. Гэтэ бас тархичиж байна. 12 гэдэг тоо Монголз дээр орж ирж байна. Бүгд молотовн дээр унгаачиж байгаа. Энд за энд молын орж ирж байна. За, ингээ map point орж ирсэн байна. Зайвуугийн хамгаалалт. Зайвуу чинь эхний entry-г бол хийгээд ирсэн. Ээ. Удаан тоглолтууд оруулж исэн болвол map-аа дуусгах раунд дээр хурд хийчихье гэсэн тэрэн дээр нь сөрчлөө. Гадуураа ямар тач smoke явах юм байна. Блицийг л урагш нь явуулна да. За, smoke-ууд орсон. 910 наадлын smoke шидээд өсөж байгаа. Блиц өөрөө сунгаад. За, яг ингээд нэг smoke-оор явангуут заяа барьж авчаад байгаа да. Ээ, тэр чигээрээ smoke-оор shift-ээр яваад орчлоо. Йоо, Месси. Лицэн kill 4-2 болсон. Манайхнаас бол одоо smoke явуулна. За, Хэмзэнё. Наатлын smoke. За, Хэмзэнё бүр хоёр smoke хоёуланг шидчихэж байгаа юм байна. Шууд тэр чигээр явсан. ZywOo! Яа, ZywOo-гийн quad kill ороод ирлээ. Энэ залуу Ace рүүгээ явах гээд байна уу? Хэмзэнё ганцаараа улаан гэд нэрээ аваад байгаад гэсэн smoke гарсан. Flame Z Blitz Hero AK те. Secret-ийн тоглогч. Flash-н дээр гарч магадгүй юм байна. Alex. За, Blitz ямар гоё унагаач вэ? ZywOo-г бариад авсан. За, энэ хүнийг дийгэлдээ унагаах боломжтой шүү дээ. Ropz. Ropz. Blitz-ийн буудалд дуудлага гоё болоод байна. Glock-оор гүйцээчж байгаа. Буу олоод авсан. 4 эсрэг 2. Hero AK. За, Молли хоосон газар задарч чинь гэдэг бол сайн мэдээ. Одоо дахиж нуугдаж байгаа тоглогч нарыг молотовдож гаргаж ирэх боломж байхгүй. Юу хэцүүхэн дарагдаж байна даа. Байзаарай, байзаарай. Байзаарай 13-7. Монголынх нь нюкийг авлаа үзэгчдээ.